нэг 7 хоног бид энгийн яриа нэвтрүүлгийг хийж чадлагүй завсарлаа. Ингээд өнөөдрийн зочноор ямар хүн оролцож байгааг бараг танилцуулах шаардлагагүй бах. ЭСН суугаар 7 хоног бүрийн 1-д, 2-д, 3-д өдөр 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд шууд явагддаг энэ нэвтрүүлгийн зочныг би ер нь танилцуулах нь зүг баха. Рубон ялагч хүн болгон бараг мэдэх бах. Одоо улс төрийн хувьд бол бид нар бол хамтран тэмцэгчэд гэх юм уу да. Тэгэхээр хүмүүс бол бүм ялагчийг бол мэдх юм сайн мэдэх бах. Зарим нэг нь бол бас удам судар гар үүслийг огт мэдэхгүй. Монгол улсын одоо боксинг спортын бараг залмаа хэлсэн эцэг гэж хэлж болно. Мөн Монгол улсын боксинг ууган гавья тамирчин ууган дасгалжуулагч бүмүү дингээгийн бүмүү дингээгийн олцтын олцтугайн хүү бүм ялагчтай өнөөдөр ярилцлага хийх гэж байна. Бүм ялагч маань мөн Монгол улсад бүртгэлтэй байгаа намуудын гуравт жагсаж байгаа Монголын ногоо намын дарга хүн байнамаа. За орой минь бүм ялагч аа. Орой минь үзэгчтэй орой минь үрий. Тэгэхээр манай нэвтрүүлэг бас энгийн ярилцлага гэдэг. Тэгэхээр ойлоо зөвхөн улс төр яриад ахаар бас үзэгчд их сонирн биш бах та. Тэгэхээр бол бас энгийн ярилцлага хийхэн дээр бүм ялагч гэдэг нэр. Тэгэхээр олцдгаа хүүгээ бүм удаа ялаасаа боксчин болоосаа гэж бодож энэ нэрийг өгсөн. Боксчин болсонгүй. Яг Германы оюутны авраг болсон. Тэгээд Олимпиад барсангүй, дэлхийн аврагад өтсөнгүй харин Монголда үзээд байна. Гэхдээ яг хэвээр ийм очихтаа л да. Бум ялагч гэд нэр бол одоо миний өгшөөж бумууд ингээ гэж юм байсан. Бумууд ингээ. Тэгээд одоо манай авч одоо ээждэг хайртай. Ер нь Монгол хүмүүс чинь ээж авдаг хайртай шүү дээ. Одоо манай ерөнхийдөө илүүдэр ээждэг хэрхэн хайртай мөн арт юм мэдэн шүү дээ. Тэрэн шиг манай аа манай ээждэг хайртай учраас бас ээжээгээ дурсаад өөрөө дэд яг гялзаж боксч юм байсан үний чинь боксер хүний үндсэн одоо зориг бол ялах. Ялах. Тэгээ энэ хоёр нэрийг одоо хооронд нь хэлвэл бум ялагч гэж нэр гарсан. Бум ялагч. Тэгэхээр бол чи бол гомдч тавуучлаараа бид хоёр маш сайн найзууд болохоор чи гэж ярьчлаа. Тэрнээс би зочноо өргөл та гэд дууддгийг. Тэгэхээр Улаанбаатар хотод төрсэн тийм ээ. Тэрнээс л одоо эцгийнхаа нутаг усаар ярил аль аймаг аль сум. Манай ап манай Өвөрхангай аймгийн Батөлцөн сумын Улаанбаг гэдэг баг төрсэн. Улаанбаг. Тий, одоо Улаан цутгалын яг эрэг дээр Улаан хат гэж уу тад Улаан цутгалын эрэг дээр тэн дээр. Тэр хөшөөг нь босохтой хаан босхов. Тий, 10 жилийн сургууль нь байл маавын нэрмжт болсон. За, олцтгоон юм. Тий. Тэгээ одоо 3 жилийн өмнө болсон л тоо. Орон нутгийн сургуулиас нь хүсэлт гаргаж боксинг холбооноос дэмжиж ийм одоо сайхан төвхт үйл ажиллагаа болоод энэ жил Батөлцөн сумын 10 жилийн 90 жилийн болсон. За, уучлаарай 90 жилийн болоод тэгээд одоо сумын засаг захиргаанаас юм сургуулиас нь аа маань хөшөөг босгох хэрэгтэй байна аа гэсэн сан санаачлал гаргаад тэгээд бид нар ингээд Монголын одоо сайхан хүн бүтээлч нар босгосон доо. Батөлцөн сумаас ер нь хэр олон боксч төрсэн бай. Ер нь боксч их спортын хоёр гавьяатай. Нэг нь тий одоо манай бүхэн гавьяа тасгалж болохтой одоо сайн мэддэг хүн байлаа. За. За одоо Хөдөлмөрийн Баатар нэгтэй. За. Тэгээд ерөнхийдөө ап маний сургуульд одоо 4 дугаар анги хүртэл төгсөөд тэгээд ямар ч байсан олцдгоо нэрмж болох гэдэг сан санаачлал явагдсан л да. Ягаад Батөлцөн сум маань спортын тамирчид ихтэй. Юу ямар тамирчид байдаг вэ? Цаний спортоор алдартай л да. Батөлцөн. Тий. Тэгээ одоо тэгээ ерөнхийдөө спортын чиглэлийг бас сурагчтай спорт руу чиглүүлэх гэсэн бодлого байсан баг гэж би боддیں۔ Тэгээд ингээд аавын маань нэрмжт болоод хөшөөс өндөрлсөн. Хөшөөн дээр хөвгийн нь бол одоо манай Гогын хамсангай бичижсэн энэ үндийг талархаж байна. Интелизер дамжиж. Яг юу хөшөө гэдэг үлээ. Хөшөөн дээр нь жинхэнэ нэр хүний чимэг бол эр зориг, ухаан, хайр юм шүү. Яа. Үчиртэй тэгэхээр ялангуяа бокс сонирхдаг хүмүүс наашаа суугаараа, сувгаа өртөө солиороо, улс төр сонирхдаг хүмүүс бас наашаа суугаараа мөн аль нэг намын
эрхшээл доор гэдэг юм уу, ямар нэгэн олигархийн эрхшээл доор манай сувг телевиз үйл ажиллагаагаа явуулдаг. Бид бол ард түмний сувг гэж хэлж байгаа. Бидний ард хэн нэгэн асар их мөнгөтэй хүн улс төрийн нам байхгүй. Тэгэхээр бид бол зөвхөн ард түмнийхээ төлөө үнэн үгийг та бүгдэд хүргэдэг болохоор одоо ингээд нэг сүүлийн 10 минутад нөгөө утас авахд бол Монгол улсын өнцөг болон болгоноос утасаар холбогддог юм аа. Тэгэхээр дэлгэцэн дээр гарч байгаа тэр шууд утас уу одоо энгийн тарифаар та нар манай өнөөдрийн зорчин олдтын бүм ялгчаас асуух зүйлээ асууж байна. Дараагийн асуулт байна. Манай аавч бас бүм олдтой бол сайн мэдэн тэгээд аав намайг вагад ярьдаг байсан байхгүй. Нэг хоршоол нийгэмлэг дээр одоо энэ хангар дөлтний хойдлтойсэн оршоол нийгэмлэгээ сая нураачлаа барилгаа тийм ээ. Тэрэнд манайд одоо 50 донд энд боксинг тэмцээн болсон зөвлөгөө бод хэсэл нэг том мөнд тамирч ирсэн гэсэн. Сэри авар нь вэлүү одоо олимпик олимпиад орсон гэх хэрийг 19 дэх өдөр ганц хот унагцсан тагт мөр гайхаж ирсэн гэж. Тэр талаар олддгоо юм юу ярьдаг байсан бай. Ер нь бичлэг байгаа. Хамгийн албанд байдгийг. Байдгийг юм. Тийм одоо бид нарт өгнө гэсэн. Гэхдээ тэр яагаад энэ YouTube дээр тавьж болтгүй. Харин тавих хэрэгтэй баг. Тэгээ одоо бичлэг байдаг. Байдгийг. Яг нь тэр бол та бас ярьж байгаа 19 настай хүүхэд гэдэг чинь амын залуу байсан л да. Эхдээ бол зодооны уралг өнөөдрийн боксеруу тарах юм бол одоо нэг улаан дарц гэдэг кинон дээр нэг банд нар зодддаг шв. Тэр юм шиг л одоо савж очиад цохоод унагдсан хэлээ л дээ. Яг шууны хүчтэй хүн чинь багаса гарын хөдөлмөр хийж байгаа юм чинь тэргээр шувтраа цохол унагдсан бил. Тэгээ тэр хүн босч ирэх юм гисэн. Тэгээд одоо тэр чи Европын аврах хүн байлаа шүү дээ. Асын спорт мастер. Тэгээд одоо тэр монголчуудыг бахархсан ягаад гэвэл эхний жингээс эхлээл ингээл ялагдаад исэн байна. За ихдээ ялагдахтаа дандаа нөгөө нокаутаар буцаа гараад тахгүй. За тэгээд ап маань гарч ирэхдээ л одоо их их орч хүн байж тээ өөрийгөө бэлдээл одоо анд нөхөд шигшээгийн тамирчны ялагдаад ахаар их уур нурж ирсэн гэж байна. Тэгэл гарч ирэл тэр ууранд дахиж ичэл цохоод унагцсан. А өөрөө ярихдээ бол одоо ихгүй ондоо ярддаг байсан л та. Зэр гэдэг ахгүйгээр одоо манай ап манай гэл тоглож явахтаа л одоо өгдөг юм боксор гэд гидсэнтэн цохтээ. Гидсэнтэнээ цохоо хүний гар буун шүү. Тэгэхээр баруун шулуун хийгээ цоонгсан гэдэг байна. Тэгэл бид нар ши одоо бид боксыг тоглож явахдаа бас тэрийг хийдэг байсан л та аа ярьж ирсэн юм шиг. Нэр хүний гидсэн л үгээ цохтээ гар нь боддог. За тэгэхээр хоёр дахь удаагаа гизлүү явуулгад шууд хайзнаас барууны хийдэг. Тэгэхээр яг юунд ондог байхгүй. Тэгээд зөв онолыг юунд онох юм бол тэгэл унна шүү дээ. Яг юунд ашиг хөөрэ. Тэгэхээр тэр үед бол зурган дээр бол жоохон ондоо гараад ашиглаа. Тэг манай дайрж агаалх зөрхтөө тэр ууртай хэсэн үний юм шиг байна. Тэгэл үүс ингээл бухаар бол ингээл дайрж агаал тэгэл ингээл захаал ингээл барууны тал нь яг энэ хэд нүднийх хавцас гол тэгэл унагцсан. Зөвлөлтийн тийм том тамирчдын ингээд цохоод унагчлаа гэдэг үлд илдүүн болох юм байна гэсэн харин. Болоогүй дээ. Гэхдээ тэр хүн нь бол автэх дотно амд нөхт болоо. Сүүлийн үлэрэн найзлаа. Сүүлдээ. Тийм. Аа маань одоо Оросын Москвагийн спорт Сталин спортын гэсэн бол онц төгслөө шүү дээ. Тэр үед нь одоо Бараников гэж одоо Токиогийн олон мөнгөн медальт тэгээд тэр үеийн хүн дээр Бараников заа. Ашиглаж байгаа шүү дээ. Баангкач энэ тийш үү жижиг юм ба 54 авцаа. Тийм. Тэгээд юм ихэд сайн дотны амтдууд болсон. Тэр Орос үнтэй гэр бүлэрээ найзлж ийсэн ийм түүхтэй байл. Тэгээд Орос нь л их үнтгс ягаад гэвэл урчин шалтгаан бас ихэлцэн үеийн болсон юм байна. Манайхан ялагдаад байхад одоо нөгөө тэг аавыг гарчих ухран гэж бодож явах нөгөө тамирчин юм чинь. Манайхан ялалаг юм чинь Оросын тамирчин одоо ингээл ухрандаа гэж бодож байгаас урдаас нэг улаан багшиг хүн гарч ирээд дайрж орж ирээд булан шахаад цохоод унгацсан юм билээ тэ. Гөрөнд Монгол хүн ч одоо уулын толооны спортод гайгүй штеп. Тэгэхээр үзэгчтэй манай өнөөдрийн зочноор ногоо намын дарга холцтой юм бом ялгч оролцож байна. Өтөр хоёлаа герман сурч ийсэн биеж удаагаар барилддаг байсан юм аа. Манай бом ялгч боксер тоглодог байсан. Яаж спорт бокс бүр хайч байна. Ер нь би залуусын шигшээ болоод тэгээд ер нь боксинг спортоор ер нь хичээлхийн дур хүсэлтэй. Манай болох дээр надаа нэг агуу хэлсэн юм аа. Тэр юу гэсэн хэрэг аав нь бол нодоргаараа хоолоож итгэхээсээ аргагүй гэж. Энэ аавын нодоргас одоо миний нүүршил юм шүү дээ энэ том. Олон удаа зодцоо гарна гэж гимтсэн энэ дэнд тууралтай. Миний хувьд толгоороо хоолоож идэх боломж үүнд юм. Миний найз Арслан шиг Арслан гэж одоо гадаад харилцааны ам
ясайлын элтсийн дарга байсан сайхан байсан л да. Тэгэхээр шамтай нэр хийж одоо сүртлэн цэрүүн байна. Тэгээ арслангай их магтна. Яг тэгвэл тэр нь оюун ухаанаар хоолоолж байл арслан бай. Гадаа талцсан юм дэс. Дараа нь их сургууль багш магш байсан үү? Аа. Тэр чинь нөгөөдөг юуны ас хэлний ас бас манай аавын найз. Аа. Эхнэр ингэж гэж гарсан бишээ. Тэр чинь арслан гээд эхнэр нь Роза мишд доршоо юуна гэд биднэрт сургууль дахад орсыг заадаг байсан юм тийм. Тэгээд тэр хүнээр одоо жишээ гарч тэгээд ерөнхийдөө минийхүү юм сур чамд ягаад би намайг юм сур гэсэн хэрэг би нэг 10 дугаар ингээ сайн төгс бараг онц төгссөн тийм ээ алтан медальтай төгсөл онц өглөө нэг л их сайн төгссөн ягаад тэгвэл миний апмент гэдэг үсэн нэг чамд боксинг спорт секцэнд явуулахад онц гаруул чамаа секцэнд явуулна гэсэн юм тэгээд яг онц төгсөөд би шинэ тэгээ яг бокс спорт нэмж гаргаад байхаар мэдрээд ээлд миний үед чинь бол одоо манай том иргэн их хот байла тий. Аа сайн сайн одоо намар жагал бай, наран туяа бай тийм ээ. Өмнөгийн одоо сошиалд болсон боксёроо чи миний үед лээ шүү дээ. Тэгээ яг тэднийг нэг хэсэг болж ирсэн учраас тэднэртэй хамт байх гэдэг. Аа нөгөө талаас аав манай намаа ингээд сургууль сурхаар би битүүхэндээ юу гэж ойлгосон гэхээр би бол одоо боксинг спортоор амжилт гарахгүй юм байна. За тийм учраас одоо юм сурхын дээр юм байна гэж аав надад зөвлөж ил гэж ойлгохгүй. Мэргэжил биофизикч. За Бабур биофизикч. Алтан үеийн биофизикч. Нөгөө хоёртойгоор хэр холбоотой вэ? Алтан үеийнх бол миний багш шүү дээ. Аа би чинь их сургуульд биофизикч төгссөн. За. Тэгээд одоо Бабуртай зүгээр Макмедд баха. Тэнд манай цэрн дижитгээд ах байдаг гэсэн юм. Манай хөршөлтөө тэр нэг энэ вакцин нэг им гаргаж явахад туршилт хийгээл тэнд л бааврыг харж ирсэн. Танаа багшийн одоо явуулаад байгаа үйл ажиллагааг ногоо намын дараа хөвж өгөөж өмлөж байна. Багшийнхаа үйл ажиллагаа яг мэдээж багшийн хувьд бид нар бол одоо хай мэдээтэй мэдчилээд жоохон хархан жоохон ууртлахш гэдэг. Яг тэр манай над чинь энэ зэрэг зохицуулах асуудал их тавьж байгаа шүү. Анхнаас нь тогцруулах хөргөн хүний асуудал бас болоо. Энэ бол улс төр ихтгэж байгаа хэрэг нөгөө зарчмын хувьд манай намаас тодорхой хэмжээний улс төрч тавьдаг шалгуур гэж байдаг. Энэ шалгуур тэнцээ үүгэж үзээд энэ зэрэг зохицуулах хэвээр байна гэж байр суурь анхнаас нь илэрхийлсэн. Одоо тэгээ бидний байр суурь зүв байждаг гэдэг нь бол түүх харуулж байна да цаг хугацаа. Ногоо намын одоо бусад намуудаас ялгагдах үндсэн зарчим гэдэг юм уу байр суурь юу гэдэг юм? Ерөнхийдөө бол бусад намууд бол хүнийг ад жагталтай амьдруулах гэж боддог байхгүй хүн гэдэг нь. Аа бидний хувьд бол дайн дэлхий даяараа нэг систем өөрө байгаль. Энэ байгалыг бол одоо доктортой тийм ээ цэвэр ариун байлганаа гэж үздэг намлдаг. Тэгээ энэ байгалыг чинь нэг хэсэг нь хүн. Энэ хүн байна энэ байгальд хамгийн их хор хөндөл учруулах эсвэл одоо аврах юм чадлтай субъект байхгүй. Тийм учраас энэ хүнтэй харьцан ажиллана гэсэн юм логтэй. Тэгэхээр бид нар яг зөвхөн хүний төлөө биш, байгалийн төлөө. А байгальд аюул учруулах, нөлөөлөх болох үед субъект нь хүн учраас хүний асуудал. Хүн ядуу байх юм бол байгальд илүү дайрчин, тийм ээ. Хүн одоо харгас хэсцгий байх юм бол байгалаа сөнөөж дээ, тийм ээ. Дайнд ажин хийж байна. Тийм учраас хүний нийгмийн асуудлыг шийдэх хэрэгтэй маань гэдэг философи лог нонд л доо. Юу монголчууд бол олон мянган жилийн турш байглаа сүтгэх эсрэг байсан тийм ээ. Одоо малаа бэлчээрлүүлэхдээ хүртэл бас системтэй бэлчээрлүүлэн нэг газарт үргэл тахиад байхгүй ус ногоогийн ер нь монгол хүмүүс бол байглаа хамгаалдаг. Гэтэл яагаад ногоо нам одоо 90 оноос хойш сонгуульд хангалттай сайн амжилт гаргаж чадсангүй вэ? Шалтгаан юу вэ? Ер нь 90-ийн үеийн ихэр манайх сайн байсан л да. Анх одоо ногоо нам байгуулагдаж байхад бол 96 онд чи нөгөө арслан өвчлөө дөрөв намын өвчлөө шүү дээ. Тэгэхэд бол манай ахтын засгийн газарт байла. Байгалийн шин тэрний нэр мичиг дараа манай намын дараа бас. Тэрээс л яг таг болчихов. 2008 онд чи одоо энх бат намын дараа их бол судал авлаа. Ногоо намын нэг сайн самарсан шүү дээ. Аа нэг самарх гэхээсээ бол бас мэдээж хэрэг юм чи хоёр талтай. Ирэг сөрөг үзэл дагуулгууд явагдсан л да. Гэхдээ яг ногоо намын нэг ийм үзэл бодол явагдаж исэн юм байна гэж би ойлгосон. 1999 онд би ногоо намд гишүүний хэлсэхэд анх одоо намайг одоо эс хурал нь ш баг хурал энэ хурал дээр бол Монголын ногоо намын 99 онд ш арслан нам нэгтгийа гэсэн юм санал төвшүүлжсэн баг. Тэгэхэд би хэлжсэн л да та нар хэрвээ ийм асуудал тавигдаад арслан нам нэгтгэх юм бол би шинээр ногоо нам байгуулнаа. Тэгээд ерөнхийдөө тухайн үед бол
миний тэр байс үрийг хүндэтгээд ер нь ногоон ам цаашдаа Монгол хэрэгтэй юм байна гэд ерөнхийдөө бол ацснаар нийтх асуудал зогссон. Энэ нь харагдаж байгаа нөхөр альва нам өөрийнхөө татан бүгдөд ондоо намд нэгтнэ гэдэг чинь бидний үйл ажиллагаа цаар чинь л гэсэн утгатай. Ногоон намын байр хаана өдгөө очиод одоо ногоон намын гүшүүн болон уулзгийг үүлэг хаагаан очих хэрэгтэй. Манайх ч одоо та бүхэн мэдж байгаа хэвлэл мэдээлэл гарч ирсэн гэрэл гэрслийн ордонд байлаа шүү дээ. Тэгээ одоо энэ сонгуулийн дараа одоо арчлахын юм одоо гарч ирээд янз янзын байдлаар шахсаар агаад байр болсон. Тэгээ Батуул дараад одоо ардын нам байртай байна, арчлын нам байртай байна. Ардын нам арчлын хараацаа бидний одоо байр гэн байр өг гэсэн чинь хариуцгүй. Тэгээ бид одоо драмын театр зүү өртөлт нэг байранд л түрээсээр байж байгаа. Тэгэхээр тэр 7 хоног бүрийн 1-д 2-д 3-д өдөр ЛСН суугаар шууд явагддаг, нэг цагийн турш явагддаг, 18 цаг 30 минутаас 19 цагийн хооронд тав төрдөг энгийн ярианы нэвтрүүлгийн өнөөдрийн зочноор ногоо намын дарга олцтын бум ялгарч оролцож байна. Тэгэхээр би оршин зочин болгонтойгоо дагна та гэж ярьдаг. Бум ялгарч бид нь бол 5 хоноос хойш ерөн точ улс төрийн хувьд баг нэг үзэл бодолтой олон зүйл дээр таардаг чи гэж ярьдаг болохоор бас та гэж ярихад над хэцүү болохоор би чи гэж ярьж байгаа шүү уучлаарай. Тэгэхээр та бүгд нэвтрүүлгийн төгсгөлд өнөө 20 минутын дараа 10 минутын турш манай зочноос сонирхсан асуултаа тавьж болно. Тэгэхээр манай сувг телевиз бол аль нэг том намын иргэшээлд байдаг тийм сувг биш, аль нэг мөнгөтэй баян хүний олигархийн иргэшээлд байдаг тийм сувг биш. www.lcntv.cgmn гэдэг юр хаягаар веб хаягаар та нар шууд манай нэвтрүүлгийг бас үзэж болно интернетээр. Түүнээс гадна гэрсэндээ гарч байгаа утсаар бидэнтэй шууд холбогдож асуултаа тавьж болно. Энэ бол ямар нэгэн тусгай үнэтэй дугаар биш, энгийн тарифаар яригддаг юм байнамаа. За би дараагийн асуултанд орё. Монгол Улсад арчил хөгжөөд 24 жил боллоо. Одоо зарим нэг биш, ер нь нэлээд хэсэг хүмүүс улс төрийн тодорхой хүчин энэ арчил бол ер нь цаашаа явахгүй нэ, буруу байна. Ер нь хаа холын Америк гэж гурав дахь хөрш гэж ингэж байсан дор Орос орнтойгоо эргээд ер нь харилцаа холбоогоо зузаатах нь зөв. Энэ бол одоо бидтрийн магадгүй цорын ганц цаашдын боломж юм аа гэж үзэж байгаа юм. Тайлбар өгч байна. Яг эртнээс эхлээл л 1999 онд ингээл 89 онд өөрсөн байгуулт гэж ярьж яхад бол яг бид нар герман сурч байгаа оюутнууч 8 хийж Польшиг ордог байлаа шүү. Тэр утгаараа харж яхад за энэ энэ Польши вариантаар өөрчлөгдөх юм уу? Хятадын вариантаар өөрчлөгдөх юм уу гэдгийг нь бас бид нар мэддэг байлаа. Тэгээ н аливаа улсад бол хятадын вариантаар өөрчлөгдөх нь илүү ач холбогдолтой юм байна гэсэн үндсэн ойлголт байсан учраас арчлын үйл ажиллагаа бид нэг оролцоогүй. Гэхдээ бол гарч ирсэн улсууд маань анхнаас л ярахтаар бол илгээр нэвтүүлж байгаа болох нь гэж ирж эхэлсэн шүү дээ. Шок үү тийм шок өдөр ба одоо алзан гомдол ирж ийлээ шүү дээ. Тэгээ энэ бол одоо бодтор хэрэгжлээ л дээ. Тэг хэлсэн энэ хийдгэл юмсууд юм байна гэж бодлоо. Үрд зүн нь ямар бүрдүнгийн юм. Гэхдээ хүний чинь илгээр газар хөвтүүлж босох нь гэхээр ямар ч шоротол болсон шүү дээ. Тэгэхээр шинэ юм ойлгомжтой л да. Тэгэхээр бид нар аль дөр 24 жилийн өмнө ярьж ирсэн юм хийж байгаа юм байл гэж ойлгож байгаа. Тодорхой нэгэн хэсэг нь бол усаад ирлээ, малчд байна. Би сая хөдөө явж байгаад ирэхэд бол малчд бол арчлын баянгаар бид нар малтай болж байна. Тийм ээ. Мал мал чаддгүй үлдээд одоо нийгмийн дунд давхар болчихлоо шүү дээ. Чадахгүй нь хот төрөөд одоо Улаанбаатар хотын нийт хамын 3-2 нь ядуу шүү дээ. Илбээсэр. Тийм л дөр зүрх харагч ин л энийг би одоо тэр одоо нэг шок терапи л гэж ойлгоод байна л да. Энэ байдлаараа бид тэгэд аль хөрштөг илүү хоёр тутам байх шүү дээ. Хөрши хувьд бол одоо бидний байрсаа ногоон намын байрсаа бол орсл гэж үздэг л дээ. Яагаад гэвэл бид нар хэттэй ортох гэж 24 жил ордлоо шүү дээ. Яг хатад түүний зан характер нь онцлог байна. Нэрийг бид 8 ээж ахч одоо хичнээн Монголын заазуурт болох тийм ээ. Хичнээн Монголыг хөлөгтөв. Хятадуудын нэг актер юм бол олоолаа бөөрхөлдөг. Чанар бол одоо цөөр чануудын бүлэг юм да. Хятад Оросууд бол тийм биш үнэ. Оросуудтай бид нар 70 жил ойрт дотн явлаа. Ширүүн үедээ ширүүн Монголын 700 хүнийг аваачлалт энэ буудад алчлаач Оросууд тийм ээ. Энэ Оросуудын одоо гайгаар 7000
60,000 бодулсан байгаа юм. Одоо Монголд усхийн албан байгаа. Тийм үү. Тэгээд энэ хэдөө нийт албаны тавар 30,000 үнээс 70,000 зөвлөлтөд тарж байгаа. Энэ чинь харамсалтай. Бас ихтэй бид нар Оросыг ямар усууд вэ гэдгийг мэддэг болсон баг. Тэгээд би бодож байгаа юм да тэр амь өргөцсөн 30,000 хүний амь насаар магадгүй бид өнөөдөр тусгаар тогтнолоо авчихаа суучих. Тэр юм хэдэн тэр чи юмдсан санаа бол тэр. Тэгээгүй бид нар магадгүй өнөөдөр нэг хятын мууж болсон байж их үгүйс харгав. Ер нь тэрэл зэрэг л хандна л да. Тэгэхээр ингээд Монголд гарсан боломжийг ашиглаж одоо 1949 онд цусгаар тогтнолын эрх үндэсний байгууллагыг хөлөөшүүлнэ гэдэг чинь бол одоо манай 20-р зуунд Монголын ард түмний байгуулсан гарьяльтай. Энэгээр бол одоо өөр монголчууд, халимгууд, буриадууд, туванаар бүгд бахархаж шít. Энэ бол одоо бидний байгуулсан гарьяа юм да. За сая Шаттын дарга Си Жинпингийн айлчлаар олон зүйл яригдсан. Хамгийн одоо хэрэгжээд эхэлж байгаа нэг зүйл бол Шаттын төрийн банк Монголд ороод ирэлж байна. Туушин компанид 25 сая долларын зээл олгосон гэдэл ингээд ер нь Монгол улсын улс төрнч тэр чигээрээ улс төрчтөнч тэр чигээрээ эдийн засгийн ч одоо ингээд хятадын гартал олон гүнзгий ороод байна. Худалдсан л да. Одоо яах вэ ойлгож шүү. Энэ байдлаар цаашаа одоо явах уу яах вэ? Гэвч зэрэг одоо хятадын юмний эсрэг л улс төрийн намууд бол тэмцэлд дараа шүү. Нэг улсын монголчууд бол мөнгөөр худалдаад авчиж байгаа байхгүй. Сая нөгөө Душанбед Азербайджан улс Белоруссгад хочин зүйлийг болсон бүрэлдэхүүн дэс нэлээд хэдэн улсуудын ерөнхийлөгч нар уулзлаа. Манайхаас ерөнхийлөгч Элбэгд орж явсан. Тэгээд баярхуу судлаач одоо Элбэгд орж өөр имиж бүрдүүллээ гэдэг нэг юм битсэн байх л дээ. Та энд хэрэгтгэж байна. Үнэхээр одоо Элбэгд орж арчлаас татгалзаад гэдэг юм уу орс оронтой илүү холбоотой байна гэдгийг үнэн ойлгосон байна уу эсвэл нөгөө бидний ярьдгаа шоу байг гэдэг л ч үү баярч гэсэн бас юм юм хийжсэн шүү дээ. Тэгээ бодо баяр юу гэж шагнал гаргадтал сууж шүү дээ. Тэгэхээр бол одоо юу харагдаж байна гэхээр энэ бол хөш орнууд бол нэг монголчууд итгэхгүй угаасаа одоо менгүү гэж одоо үгүй шүү дээ. Ханзар хоёр хугаар битцсэн гуглээр харахад эртний одоо хуурдаг заллигч гэсэн нэрт байгаа шүү дээ. Монголын ханз Менго гэдэг. Тэгэд Google-аар одоо орчуулад үзээрэй. Google Translate. Тийм, Translate. Тэгэхэд бол тэр л тийм л утга байж байгаа. Тэгэхээр угаасаа урд хөрш бол одоо 2000 жилийн өмнө бид нар тийм ханз өгчөөд. Тэгээд өнөөдөр өгч Монголд идэхгүй шүү дээ. Орос бол ойлгомжтой. Тийм ээ. Сая 1990 он болоход чулуу шидэл хөөж гаргалаа шүү дээ. 70 жилийн улсын дэмжлэг тусалцааг авчаад. Тийм ээ. Өөрчлөлт байгуулт гэдэг нэрийн дор яаж нүрэ бууруулж байгаа харагдсан. За дээрээс нь дараа дараа чи одоо том том улс төрчнөч л Орос тачаа багвын дугаас бусд нь дандаа худлаа ирлээ шүү дээ. Тэгээ баяр бол хамгийн сүлд бол одоо Путин бүр персонли худлаа ирсэн баггүй. Яг хоёр хүнийх нь хувьд нь. Тэр чинь хүнд хууртна гэдэг шиг худалч юм байхгүй шүү дээ. Тэгэхээр чи энэ байгаа учраас монголчуудад эбиг яаж ярьсан гэсэн хараад энэ сайхан ярьдаг хүү байндаа гэж хараас уучих шүү дээ. А Монголыг бол яах гэж байгаа нь бол энэ тодорхой. Яах вэ? Хуваач энэ бол 16-р зууны үед Манжин хаан Орсын хаан хоёрын хийсэн гэрээ байгаа шүү дээ. Монголыг хоцоо хувааж эзэмшнэ. За. Эхний үед нь бол Бурайд нь би аав. Чи өөр Монголыг авнаа. За. Дараагийн үе нь одоо ирж байна. Одоо бол тэр 8 төмөр зам явуулаад тэр төмөр зам шиг нэг очиод дууснаа да. Өчигдрийн нэгтэр бол гарсан байсан дөрвөн бомбт нэгдлээ гэж. Хятадын зүгээс тэр төмөр зам дууссан хүртэл бол Хятад эцэгнэн. Орчин үед бол заавал чи хил даах хэрэггүй шин эдийн засгийн хяналт гэдэг чинь ерөөсөө Европын холбоо Германд хянаж шít. Яг тэр шиг Монголын өнөөц хэсгийг бол хятад тэн, хойд хэсгийг нь орсууд тэн. Энийг бол одоо манай өнөөдрийн баячууд маань хүлэмжшүүллээ шít. Албан ёсоор. Яагаад гэвэл эдгээр төл Монголд амьдрах сонирхол чалга Монголын ард түмэн. Бид нар төлөв цагаа болоход бол тэгэл мөнгө аваад мөнгөж одоо Монголд байхгүй л байхгүй л тийм. Гадаашаа гараад явчихтээ баяр шиг л яваад гэнэ шүү. Тийм. Баяр бол одоо миний айноос гэл зааж шít. Тэгэхээр бол энд байгаа улсууд итгэхэд хэцүү. Одоо миний ойлгож байгаа бол одоо яг спортоор хичээлжсэн гэдгээр спортын хүний чинь тэгээ би өөрөө спорт хичээлжсэн учраас чижигсэн хичээлжсэн. Спортоор хичээлдэг нь гол юм бол үн шударга байдаг. Өөрөө өөртөө тэмцдэг. Өөрөө өөртөө тэмцдэг гэж худлаа гэдэг. Одоо бид нар шинэ Германд байсан да. Одоо сарвал Германд байлаа. Шинэ нөгөө маа доктор Мозер. Мозер Эрдман Германд
Монгол улс одоо ингээд цааштай хаа хүрхээ энэ замаар ингээд яваад байна. Үгүй хэлдэж шүү дээ. Хоёр хуваагдчихлаа. 16 дугаар зууны үед ирсэн юм. Өөрөөр хэлж юм. Гэхдээ мэдээж тэмцсэн шүү дээ. Өөр яах юм. Одоо бид төрийн телевизээр ярьж байгаа тэмцлийн хэлбэр шүү дээ. Тэмцэнгээд жагсаал хийхээр одоо нэг арц нам нь барьж хорно гэдэг болсон. Өөрчлөн янз янзын тэмцлийн арга шүү. Махны үед бид нар бол жагсаал, цуглаа хийгээл гэр бариа тэнцээ 33 хонж болж ийла. Одоо бол жоох юм хийх юм бол 20 шүл гэдэг болсон. Хөвөн гараад байхгүй. Арчилт хэр идэх чинь арчил гэж юм хэлдэг. Энэ шүү хамаг л урагшнаас шүү дээ. Эцсийн арчлаас урагцсан урагшнаар байхгүй. Сая тэр өдрийн сонинд би ярьслах уншлаа. Соёлын яамны хадагтай гадаадын нөхөртэй эмэгтэй ярьслах өгсөн мэн шүү дээ. Хадагтай Жефри. Тийм. Хөвөн гэрэл гэдэг хүн. Оо тэгсэн манер юу гэж янэхээр соёлын яамыг татан буулгах гэж байгаа усуд бол хулгайчтай гэж. Тэр чинь юу гэхээр манай намыг татан буулгах та нарыг мөнгө эдсэн чи би хэлэн шүү гэсэн үг шүү дээ. Энэ чи яг зөв ихээр та нарыг мөнгө эдсэн чи би мэдж байгаа. Энэ чи яг зөв ихээр хулгайч хүн чи урагч хүн гэдэг баг. Тэгвэл тэрнийг гэж хэлж байна. Тий. Албан ёсоор хэллээ шүү дээ. Энэ чи улс төрч хүний албан ёсны байсаар баг. Нэг бас нөгөө хэдэг шантаачилж шүү дээ. Айлган сөрдүүлж. Хогч нь шүү. Харин соёлын яам татан буулгах бол хэдэн мөнгө эдсэн чи би мэдж байгаа. Дунд нь байсан юм чи сонсцсан байгаа л да тий. 24 жилийн турш одоо за ялангуяа залуучуудын биднээс доош үеийн зал одоо нэг 40 хүртэлх насны залуучууд бол тэр бидний амьдрал сурч боловсорсон тэр социализм нөхөд мэдхгүй. Одоо залуучуудтай ярихад бол ер нь Орос ул ер нь хэрэг багхгүй. Америк бол илүү хэрэгтэй, Япон бол бидэнд илүү туссан гэдгийг ярьж ийн л да. 39 онд юу болсноос мэдхгүй хөөхдөө. Энэ залуучуудын толгой маш угаасан байна. Одоо нэг бөөнөр сквадын талбай дээр гараад газар хөвтчихэд тэрийг их сайхан үйл ажиллагаа боллоо ч гэдэг юм уу. Одоо нэг бөөнөр ижил авч үзэний газар хөвтдөг мод дээр өрчөөд байна. Эмээ эсвэл нэг сайхан дээр мөртөө ус цацаад их гоё юм хийж хэлж гэдэг юм уу. Сая хөтөнгөө өмнө бүгдөө өвдгөлж яваад хөтөөч хуями оюутнууд сквадын талбай бүр савндаа дугаарчлаа. Тэгвэл тэр доор нь бичсэн юм. Энийн оронд өнөхөр хийх юм ажил алдах байгаа юм бол тэр жагсаа махсаа бүр мартил та гэдэг. Тэр туулгалын эргийг очиж цэвэрлчихэл илүү үр дүнд цэвэрлдэг шүү дээ ойлно. Тогтмол цэвэрлж явах шүү дээ. Одоо ингээд туулгал дээр очиход бол аим шиг юм байгаа. Би ч одоо усанд орч шилдэг хүн. Архины шил бол зөндөл үү. Тийм шүү. Стухатын талын угааснаас илүү хэрэгтэй юм байна тэр. Гэхдээ бүр ядарч болохгүй мэтэр улаан чулууд нарангийн ингэрт байгаа нэг 5-600 хүмүүс амьдэрдэг тэнцэн байшин бариад нөгөө хогон дундаас тэр юм шиг бүс уурснаас нь салгаад нөгөө усанд орчихвол илүү хэрэгтэй байсан байх. Тэгэхээр одоогийн залуучуудын энэ толгойны эргэлзээг яаж гарах вэ? Өдөр бол нэг сайхан шоун дуртай ийм л арчил гэдэг юм зүгээр сайхан сохроор итгэцсэн. Яг арчил гэж юу гэдгийг мэдэхгүй ийм л залуучууд болчлоо л да. Яг одоо нөгөө нэг философийн үүднээс томоо малр гэдэг хэлэх багт л да. Өнөөгийн залуучууд гэдэг бол энэ цаг үеийг бүтээтгэн шүү дээ. Энэ цаг үеийг. Гэхдээ бол одоо би талигац зоргийн дээр үгэнд их итгэдэг. Монголчуудын саруул ухаанд итгэж байна гэж. Зоригчөөр ирлэлцсэн шүү дээ. Тийм учраас энэ Орос хүн Монгол хүн аа харьцуулаад байна шүү дээ. Тэг тэгж жагаад Монгол хүн илүү тийм саруул ухаантай байна. Өөрөөр хэлбэл хитийн ноён нуруу ноён нуруугаараа ишин үүссэн их том гүрний одоо үлдс учраас ямар ч байсан монголчууд өөрийгөө аваад явах юм байна гэдэг утгатай өгөлцсөн баггүй. Тэр утгаараа Монголын залуучууд өнөөдөр Чингис ханаа босгох суулгаал бүжиглээл тэг танхаарчсэн ч гэсэн яг цагаат болоход бол энэ их орны хөдлөө тэмцэн. Энэ бол бүх одоо энэ олимпик тэмцэлц байгаа тамирчдыг харалтаа тэмцээнд орж байгаа тийм ээ. Жуудогийн ямар их гоё байгаа бол чи ямар мундаг вэ? 2-3 сая ард түмний үр сад гэж чинь одоо тэр Япон, тэр Солонгосчуудын ан ман үзэж шээ. Тэгэхээр энэ бол тийм бишээ. Манай залуучууд яг хуу жоохон нэг хятад дээрүүдний хэлдэг байлаа шүү дээ. Монгол хүн 60 хүрээд ухаан ороод 61 хүрээд өгтөг гэж. Тэгээ одоохондоо жоохон хүүхдээ хүүхтэрхүүл байна л да. Тэгээ улс нийгэм хөгжөөд ихтэй 16 нас хүрчээд одоо яг герман хөгжчих болоо шүү. 16 настай герман хөгжтөг чинь хөө
агуу мэдлэгтэй ухаан сурц муу санаатай болчих. Тийм мундаг хүн шүү дээ. Тэр яаж юу гэхээ мэдчихээн амьдралаа бүр 10 20 жилээр төлөвлөлдсөн байж идэг байхгүй. Тэгээ төлөв чиглэн шүү дээ монголчууд тийш оч. Одоо шигэл арт түмэн ихэн их маастай талах өгснийг сонгодог болчиход байна. Эсвэл сонгоогүй ч үгүй магадгүй хара хайрцаг сонгож. Хара хайрцаг. Тэр нь хатуу идэх шүү дээ. Энэ одоо өтөрөл тэр ярьж болно. Нөгөө хууль гарцсан дараа ингэж ярьж болохгүй үстэй тийм. Ямар хууль юм бэ? Аа энэ чинь нэг юм хараад нэр заагаад яан яан гэлээ энэ ч одоо гайшиг л нэг хууль өөрсдөө юмнаас аль юм болгоо ахив дарслан би нэр чинь юу вэ гэдэг. Энэс айхгүй ш ярих юм аа ярина штэ. Би ч одоо энэ дээр бол нэвтрүүлэх хэмцэгч биш штэ. Би хүмүүст харуулах хэрэгтэй. Окей. Гэвч тэгэхээр одоо ингээд та бүгдээс утсааш утсаар дуудвал авъя. Тэгэхээр миний ярьж байгаа яриа утснаас утсаар ярьж байгаа яриа хоёр маань салж очих нь өөрөө л зургтын дуу маань 10 секундын дараа очдог болохоор та утсаар ярих та зургтынхаа дуу бүр мөсөн хаачхаа зөвхөн утсаараа яриараа. За би анхны зочныг авъя. За таныг сонсож байна. Байна. А таныг сонсож байна. А би нэг таны ярьдгийг буруу гэж бодож байна. Наттас биш манай зочноос асуул уулан зүгээр байна. Юу буруу вэ? Аа, сайтер тапа хаалаа мгаалаа гэж хэлж байна. За. Яг камер үйдээсээ юу хийж гисэн бэ? Юу ч хүн юм хийдэг үзэж санаачлаа тийм. За. Та өнөөдөр яг санаачлаа зүгээр. Чиний өрөө байгаас би бол залуучдын хамгаалсан шүү дээ. За. Тий. За. Юм хийж нийгмийн итгэхэд ч гэж болох. Болохгүй шүү дээ. Тийм биз. За, баярлаж байгаа. Миний болох зүйл. Болсон. За. Тэгэхээр бидний үйд юу хийдэг байсныг хэлээ. Бидрэв үед суботник гэдэг юм байсан. Хагсаа өдөр үе орсоор хагсаа өдрийг юу гэж хэлдэг вүлээ? Суботны байж. Субот гэдэг нь хагсаа өдөр болгон иргэд гараад гудамж салбаага цэвэрлдэг, хашаарага цэвэрлдэг байсыг. Уулын сүхбаатарын талбайг тэр угаахад зарцуулсан тэр их мөнгө, вок усаараа бидрэв хэллээ. Арга ядаж улаан жолоотой хогийн цэг дээр байгаа тэр оронгийн хүмүүсийн хэрнээс нь айдлагцсан бол илүү хэрэгтэй байсан. Аа би үл юу их байсан бэ гэвэл энэ олон мянган толгой нь эргэцсэн байгаа, толгой нь гашилтсан байгаа, толгой нь өтцсөн байгаа энэ залуу үеийнхээ толгойг угаасан бол хэрэгтэй. Бүр хэрэгтэй зүйл нь юу байсан бэ гэвэл тэр саарл ордонд богшцсан байгаа, эдэвэрэнд баригдцсан байгаа тэр лоурчдыг, холгаачдыг цэвэрлж угаасан бол илүү хэрэгтэй байсан. Яг ийм таслаа. Улс төрийн андар бол ийм байхгүй. Олон хүн цуглараад нэг юм хийж ийн гэдэг чинь аюултай байхгүй. Тийм ээ. Шил бол одоо алтан үг бол айж байгаа шүү. Энэ залуучууд цуглаад нэг нэг хийгээд эхлэв. Гэхдээ сүлд юм угаахгүй ордлонд дайраад орвол яа. Нэг ангой байдаг шүү ингээд. Нэг Брежнев Кремль цууж ирсэн чил тослох нь орж ирэл. Дарга дарга улаан талбай дээр 10 хүн суугаад юм хийж байгаа гэдэг. Брежнев тоохгүй юм аа хийгээс сонсоо. Тэгсэн 30 минутын дараа дахиад тослох нь орж ирэл. Дарга дарга улаан талбай дээр 100 хүн суугаад, үгүй 1000 хүн суугаад юм хийж байгаа гэдэг. 100 ч үлээ. Тэгсэн бас л тоохгүй юм аа хийгээд. Тэгэхээр жоохон байж байгаа л дахиад нэг хэдэн цагийн дараач гэдэг нэг туршлах нь орж ирэл. Дарга дарга улаан талбай дээр 10000 хүн суугаад юм хийж байна гэсэн. Гэхдээ тэгээ юу хийдэт байгаа юм бэ гэсэн. Юу хийж байгааг нь харахгүй мэдэхгүй байна. Савхаар хийдэт байна гэж. Хожаа нар тийм ээ. За би дараагийн зочныг авъя. За таныг сонсож байна. Та зургийнхаа дуу бүр мөсөн хаачхад уцаараа ярихгүй. Таныг сонсож байна? Барь уу? Барь. Таныг сонсож байна уу? За. Монголоос хөгжих үү? Хөгжнө. Заавч хөгжих ёстой. Яг л бид нар хөгжих чиглэлийн асуудал тал дээр дэлхийн талыг эдлжсэн арт түмний өрс хөгжөлт бид нар ийм асуудал юуроосоо бодох ёсгүй. Бид хөгжил дараа. За халамцсан халамцсан улс төр ярмааргүй байна. Тийм. Тэгэхээр дараагийн зочин. За дараагийн хүнийг авлаа таны сонсож байгаа сайн байна уу? Та зургтынхаа дуу бүр мөсөн хаачаад утсаараа ярихгүй зөвхөн. За байна. Сонсож байна уу таник? Байна. Та зургтынхаа дууг мөр мөсөн хаачаад утсаараа ярихгүй юу? Аа сайн байна. Аа таныг сонсож байна. Байна. Аа байна. Чинь сонсогдохгүй гэсэн үг тийм. Техникийн үүд энийг шийдэж тань. За одоо нөгөө ингэдэг зүйл хэрэгтэй шүү. За. За таныг сонсож байна дараагийн зочныг авлаа.
байна уу? Үтэштэй тэгэхээр манай утсаар холбогдохдоо та бүгд зургтынхаа дууг бүр мөсөн хаачихад зөвхөн утсаараа яриараа би таныг сонсож байна та асуултаа тавьж болно. Намстан байна. Яагаад тийм бол нэг л хүмүүст тэгэд зарим нь ойлгодгүй юм уу та хий сайн мэдэхгүй байна. Үзэгтэй тэгэхээр хаач утсыг хаах юм шаардлагатай. Мэдхгүй нэг шууган орж ирдэг. Хүмүүс чинь зургтыгаа хайж удаа утастайгаа зогсчихор бүр аюулгүй шуугаад шууган орж ирдэг. За би дараагийн хүнийг авлаа. Таныг сонсож байна. Аа, агуулсан байна. Гэнэ, аа нэг юм чи хэрнийг юм чи хэрнийг тэгвэл тэ Монгол дээр бисэн. Тэгэхэд тэр хэвчлэн Монгол хүнийг авсан болоо. Нэг яг та фо мэдгийч хүн хэлээ. Оо, Монгол төгөлдөө гэтэл зүгээр чи Монголын нийслэл эхний хар хормыг хүртэл хоёр удаа чатаасан чи дөрөв удаа чатаасан чи юу? Тэр хэвчлэн Монгол хүн өгсөн өгсөн байна. Асан байна. Тэр хэвчлэн хийх дээр болчихсон. За, өөртөө хэлье. Миний мэддэг тоо ихэр хятадууда юу гэж байгаа юм аа? Эдэн Чингисийн байлдан дагуултын үед хятадууд юу гэж ярьд вэхээр 32 сая хүний хятад хүний толгойг та нар арсан гэж албан ёсоор хятадууд ярьдیں۔ Одоо нөгөө хөвжсэн Си Цзиньпин чи одоо албан ёсны тоош 32 сая хятад хүний хятадууд л одоо тэр дайны үед л өрөгдчихтэй. Энийг бол хятадууд тоолцсон байна. А монголчууд өөрсдөө тоолсон юм уу? Ямар ч байсан хар уран хотын чинь эзлэхэд бол мэн улсын үед бол монголын цэрэг эзэлсэн байгаа шүү дээ. Өнөөдөр бол дандаа хятад эзэлсэн гэж ярьдаг, та бас буруу ярьж байна. Яагаад гэвэл нэг гүрний чинь 10 жил, 100 жил Батлан болох юм нь бол Монголын айрам хичээсэн мэт. Яагаад гэвэл тэр чинь Юан гүрний чинь одоо бослогын чинь дэмцсэн нь бол Монголын жанжинд байсан шээ. Жанжин нар дэмсэн. Яагаад гэвэл тэр үе чинь одоо Монголын төр засаг маань өнөөгийн шиг одоо ингээд улсынхаа мөнгөийг идээд залилан хийгээд ингээд дахаар зэргийнхэн буссан байхгүй юу? Нэгэрсэн төрийн гэлд буссан байгаа юм. Тэгэхээр түүхийг бол хятад гоолж үчин л дээ. Яг бидэрт байгаа юмар бол тийм байдیں۔ 1919 онд Шүүжүүчин орж ирээд одоо хичнээн хүний тулгаа авсан байдсан бол дээ. Ямар ч байсан одоо энэ юу байгаа шүү дээ. Энэ Хустан руу зүүн уртталт бол маш их олон хятадууд өнхөрж өгсөн хад байдیں۔ Тэр улаан хад гэнэ л дээ. За дараагийн төчнэг авъя. Таныг сонсож байна. Оо. Таныг сонсож байна. Аа хөөлө. Готоор бат болгоны уулаачсаа. Таатай ингээд хөөлт төвшөд шуухаар. Өөрөө байгаа стайкуу сайхан байна. Тэгээ цомбо хөтсгөө дахиад нөгөө хийж байгаа нь багсч болоо. Яг зөв мэдээ их л зөв ярьж байна да. Ер нь хүн чинь бусдын туршлагаар сонсдог шүү дээ. Яг ингээд энэ үнийг барьж болсоо гэж. Тийм байна. Сайн уу? Маш зөв харж байна тий. Ачлыг ингээд ойлгочихсон. Мм. Энэ ачлыг ингээд хүмүүс. Аа, хүмүүс хэлсэн бай. Тийм байна. Тэр нь цаашаа олон хүмүүс болох бол бидний ойлгомжтой. Аа, хүмүүс. Мм. Одоо ингээд бом ядчихсан харахад үгүй болох юм шиг. Өөрөөр хэлбэл одоо нэгэн зоо одоо ингээд гараас тавьчих. Эх хүн тоо тоо. Яагаад юм бэ? Яана гэж айд өгч. Зөв. Мэссэ. Мм. Одоо юунда сонголт миний нэг бороо гэсэн. Өсөө хөрөнгө сонголт хүмүүс ирчих өгөхгүй байна. Мм. Тэгвэл одоо өсөө өгөх юм. Өсөө таарах гэж байгаа чинь бодох юм уу? Аалаа сонголт өгөх ямар арга вэ? Бага бага. Аа. Бага. Эх хөөл та. За эх хөөл. За хөөл. Ерөнхийдөө бол энэ зөв ажигласан байл да. Бид нар бол одоо маш их олон улсуудыг бүр хойноос нь зүтгэж байгаа чи бид 10 жил тэмцлээ шүү дээ мэд зтэй. Одоо өнөөдөр одоо 10 жилийн болж байна. 2004 оноос хойш 12 сараас эхлээд баасан дэмжээл тийм ээ. Дэдгэрийн өвчтөний цалин нэмнэгэл жигсчээлээ шүү. Зарим жилд чинь жилд 45 хоног жигссэн байдаг шүү дээ. Тоон байдаг. Тэгэхээр яг хүмүүсийг бид гарах гэж жигсчээсэн. Тэгээ одоо манай намд бас яг энэ ярьдаг л да. Одоо гарчдаг чи тэгээд одоо бус чин ингээд ингээд алгуулчих юм шийдтэй. Тэгээ их орн энэ их хурлын тэр цаарал ордон дотор их ондоо үйл дүр төрхийн юм явагдсан шүү дээ. Тэ мэ? Явагдчих юм нөхрөө нэг алдан шал тавьдаг ч юм уу, тэ мэ? Агаа алдан шал тавьдаг ч юм уу, худалдагдаад идэв шүү дээ. Тэгээд занганд ордон юм шиг байна. Ордны гадуур байх тэр занганд байдгүй. Тэнд орох тэр хүмүүс ингээд чамаа тойрч аваад авчдаг баг.
Тэгээд тийм л юмд орох нь ортол юм байна гэж ойлгоод байна. Орох уу? Гэхдээ тийм учраас тийш орох нь надаас бусд нь орчиход байгаа чи би орвол орох магадлал өндөр ш. Тийм учраас тэрний орон тийш ороог нь дээр авахгүй. Зөөс үр тийм биш. За дараагийн зочныг авлаа. Таныг сонсож байна? Алло. Аа таныг сонсож байна сайн байна уу? Яа юм асуух гэсэн. За. Яа маш яа. За асуугаа. За энэ ахчиг үү юм биш юм аа. Намын хаваа хэлбэрээр өөрийнхөө намын жагсаалтанд оруулчихар чинь Монгол ардын намыг дэмжихэн болохгүй ш. Гончимдорч өөрийгөө оруулах энэ дэж зөв орчиход бол тэр намуудыг дэмжихэн болохгүй. Тэгэхээр хэрвээ сонгууль шудраг явагддаг бол сонгууль шудраг явагдах үндсэн шалтгаан бол юу гэхээр ард ирэх тоолох. Тэ мэ? Сая Шотландод одоо болоход бол ард ирэх нь тоолчихсон ш. Сонгууль шудраг ирэхдээ их хөлтэй мөшөдний хатсан сонгох ёстой гэдэг ш. Тэр их зааг хаваа ш. Чи үндсэн хууль нь бол тэг заасан байгаа тийм. Ардсан бол шууд сонгоно гэсэн. Хайлт өгч тань зайлшгүй өгч тань зайлшгүй. Яг сонгуулийн сурчлагыг бол төр хариуцна гэсэн байр суурь бид нар илэрхийлж байгаа парламент судалгааны намууд. Өөрөөр хэлбэл төр бол сурчлагын самбарын хариуцсан сурчлагын сонгол хийх гэсэн. Одоо бол хувь хүний мөнгөөр сонгууль хийгээд байгаа учраас бизнесмэнүүд сонгуулаад дамжиж улс төрд орж ирээд байна. Та одоо их хурлын гишүүдийн ихэнх нь одоо бизнесмэнүүд биш. Тэгээ гаргаж байгаа хууль нь болохтэй дандаа бизнесмэнүүдийг баячуудыг дэмжсэн хууль гаргаж байна. Алтны кодыг 5% байсан 2.5 болголоо. Тийм. Заавал 2000 болохоор нь удаачлаа. За амжлаар бас. Та бас гатуу юм аа. Хүмүүс бас боломж ижил олохгүй юм болов уу? Нэлбэр дорж ерөнхийлөгч 17 он дахиж сонгогдохгүй. Бас инкуизийн төлөвчтэй адилхан аюулс нь годолцох уу юу гэж бодож байна. Яа биений ойлгож байгаа юм ихэд бол ерөнхийлөгчийн засаглал тэмүүлэх юм биш байна. Манайд хоёр л байгаа гэдэг ба шүү. Тэ мэ? Гадаадад нэгдсэн үндэсний байгууллагад гэдэг нь бол нэг тэгж хашгируулж байгаа. Гэтэ нөгөө хэд нь авах ч юм уугүй ч юм уу мэддэх байхгүй. Аа нөгөөх нь бол ерөнхийлөгчийн засаглал. Аа тэгэхгүй бол тэгэл нөгөө аюулслог бол явна шүү. Ийм л юм байна. Тэгэхээр 2010 оны авилгалтай тэмцэх газрын 2010 онд авилгалтай тэмцэх газарт нөгөө нэг хөрөнгө оруулалт мэдээлгээ өгсөн байдаг шүү дээ. Хуулийн дагуу. Тэгээд авилгалтай тэмцэх газрын вебсайтанд байдгийг. Илбэрд орж ерөнхийдөө тэр үед 752 сая төгрөгийн хөрөнгөтэй гэдэг албан ёсны тоогоо бичиж хөрөнгө оруулалт мэдээлгээ өгсөн байна. Дарилж прокурор 3.9 тэрбум төгрөгийн хөрөнгөтэй гэж энэ тоог л би худлаа хэлээгүй. Худлаа хэлсэн бол би хариуцлага хүлээнэ. Яаж юм хөнгөтэй болчихвэ? Энэ бол 20 жил тэр хоёр бол цагаан захтан байсан 98 хэд үзэг л байх гэж бодож байна. Та юу гэж бодож байна? Ингээд зэрэг тал усуд баяжлаа шүү дээ. Тэ мэ? Яг л арчлалын зөвөр бол арчлалын нэг юм байна. Я бодоод өгье. Эдгэрт нөгөө идеал байгааг багхгүй. Өдөгч Монголын ногоо нам их ч юм бол Дэнгийн ногоо намын тунхаг гэдэг. Бод нэг цаахан зориглох таахгүй. Энэ дэлхийн ингэн тэгээд технологи хөрхийн тулд одоо мөнгө идэхгүй улгаа ихгүй гэгцэн. Эдгэр чинь тийм байхгүй учраас. Баяжхал ээ. Ердөө нэг явандаа нэгм хайгаад ирсэн чинь Америкт байгаа чи эдгэрч болгоог нь угаачлаа шүү дээ. Мөнгөний төлөө. За, ерөөсөө мөнгө бол бүгдийг дийлнэ. Аа, тийм байна гэж гүйж орж ир бахан улсын мөнгө идэчлээ шүү дээ. Юу л юм боллоо шүү. Юу дийлхийг бол нөгөө нэг брат хоёр үлээ Оросын кино байдаг шүү дээ. Медик Орос кино үздэг. Орос кино би үзсэн. Нөгөө нэг нас барчтай жиж үжиг чинь. Бугаа гаргаж ирэх хамгийн сүүл за юу хчтэйг нь харж гинөө гэдэг. Нөгөөх нь амар их мөнгөтэй нөхөр. Тэр нөхөр бүх хамгаалагчсан бууцараагаар өрөөнд нь ороод ирж байгаа. Мэдхгүй. Тийм байна уу? Окей. Юу хэдэг бол тэгээд тэр усуудыг таавал асуултаараа хариултыг хэлчихлээ шүү дээ. Өнөөдөр би 24 жил одоо яхитлал ээлж биш хийж байна. Тэ мэ? Сая аавынхын хөшөөг усах гээд машина зараад нэг хөшөөг нь усахлаа. Одоо нэг 2 жилдээ машинтай байх үгүй асуудал тавьж байна. Тэгэхээр юу хэдэг бол өөрийгөө одоо яаж их ядраал одоо явж байгааг хараад байхад төрийн албаш бол хашаал тийм ээ гаруй шиг зураалхан байж байгааг хараад байдгийг. Тэгвэл одоо
яг одоо манай баагийн тагсрангуй нэг айхтар хэлэн л хэлсэн. Харин нэр нь шүү. Тэгэхээр чи юм мэддэг уусууд чинь хэлж штт. Таны хийж байгаа энэ буруу. Буруу юм хийж байгаа бол харин ирдэг болохгүй. Эртэнц чинь шийтгэн штт. Хариу өгнө. Тэгэхээр одоо AB team их мөнгө төлчлөгээд баярлах хэрэггүй. Тэр чинь тэгээд эргээд AB зөрөөр нөлөөлнө штт. Тэр чинь тэр актер юм хараад хэлээдэн штт. Ийм зөв хэд хоног жуулчнтай хөдөлгөр яв. Нэгэн борлсон биш. А сая бүр нөгөө явган хэлд яваад ирсэн. Монгол хэлстэй 9 хоног яг хэлсэн дотор гар утс байхгүй сайхан жуулчнтай. А уулсан өдөрт 15-20 км хэлсэн донд. Тэгээд явган юм. Бизнесийн нууц биш үл одоо нэг ингэ яваад ирэхэд ашиг хэр үед хэр. Аав штэ тэгш. Аав хэлж болохгүй тав. Тийм. Ерөнхийдөө бол бизнесийн ертөнцид хүний хідэн төрөг авч ийн гэж асууж болдгоо гэсэн. Би бизнес хийдэг болохоор мэдэхгүй. Ер нь тийм ер нь этик асуудал واخхгүй. Ерс суртахууны асуудал шүү дээ. Одоо таны 10 жил хідэн төрөг байна. Тэгээ таны гэдэг юм уу чиний хандбаанд буум ялагчаа. Тийм. Одоо чи энэ би нэг харманыхаа мөнгийг авсан. Одоо би одоо хүнд явлаг баярлаа гэж хэллээ шүү дээ. Тэгээ тэр мөнгө маань одоо 200 гаад мянган төгрөг л авлаа шүү дээ. Одоо юм бага. За өнөөдөр харийн зарцсан байгаа. Өнөөдөр манай өнөөдрийн нэвтрүүлэх туу 7 хоног бүрийн 1-д, 2-д, 3-д өдөр болгон 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд шууд явагддаг энгийн яриа нэвтрүүлгийн зочноор олддгийн бүм ялагч буюу ногоо намын Монголын ногоо намын дарга бүм ялагч маань оролцож байна. Тэгэхээр бүм ялагчийн аав бол бас авара бахах ёстой хүн байна. Монгол улсад боксинг спортыг үүсгэн байгуулахад маш их гавья байгуулсан бүмүү дэнгийн олзад гэж хүн байгаа. Боксинг спортын одоо ахмад тамирчид бол бүгд мэдэн тэдний ихэнхийн багш байсан. Тэгэхээр манай нэвтрүүлэх тус арай болоогүй бас хэдэн минутын зай байна. Дараагийн асуудалтанд орё л доо. Ер нь одоо тэгээд Монгол улс цаашаа хөгж ёо гэх юм бол ямар замаар хөгжих вэ? Зарим нэг нь хэлдэг. Одоо ингээд нэ Бабр хэлснээр бидний үе өнгөрчөө сайхан хөгжнө гэд нэг хэлж байна. Нэг хэсэг нь 2050 гэхдээ 2050 цаашаа ингээд бид нар харахгүй байна. Тэр үед бол тэгээд Бабр одоо энэ сайхан улс нөхдүүд бол бүгд мөнгө төгрөгөө аваад байгаа хөлтэйгээ тэгээд хатшаа гараа явчихсан шүү дээ. Монгол улсын хамгийн юм аваад. Аа нэг хэсэг нь бол баг ховсгал гарах хэрэгтэй гэж. За нүдээ ховсгал гарна гэдэг маань заавал бүү бодох шаардлагагүй шүү дээ. Ховсгал хийж болно тийм ээ. Яг. Тэр бокс талбарт нэг юм хэлэхэд бол манай аавын одоо боксинг спортыг ганц анх үүсгэн байгуулсан хүмүүс энийг бол одоо манай уулын спортын зориггүй. Энэ гайхамшиг хүмүүс маань ингээд орон ертөнцийн нэмэг хүсэг үзүүлсэн юм байна. Тэгээд одоо өөрийнх нь гэр бүлээ спис хөдөө явж байгаад 25 алтагийн аав шүү дээ. Тий. Тэгээд эмгэнэл илэрхийлье. Тэгээд одоо манай аавын анхны одоо дасгалжуулагч нь байсан. Манай аав хоёр тус хэд бол одоо зориг багш маань аавыг дасгалжуулж байсан. Уулын спорт ер нь Монгол улс спортыг хөгжүүлэх бий болоход одоо бүх спорт шүү дээ. Энд бол одоо зориггүй аюу бол гайхамшигтай. Тэгээд энийг одоо би энэ төрлөөр бас тавханд байгаа энэ гашуудлыг одоо хаваалц гэж бодож байна. Монгол улсын хөгжлийг харахад бол ерөнхийдөө бол Монгол улсын хөгжлийг бол 16-р зуунаас эхлээд нь хоёр хөш шийддэг болсон байхгүй. Энэ Бабр шийдэхгүй шүү дээ. Энэ бол ийм бодлого явагдчихэд. Манайх яг гоо 3-р хөш мөр шийдэр гэж яг мөрөөдөж оролцсон. Тэгээ одоо бол хутлаа болж байгаа юм шүү дээ тэрнтэй. Тэрийг ойлгочих. Ойлголоо. Тэгээ ямар ч үнэхээр ойлгуу шоу байна уу? Би яг та оролдоод үзсэн байхгүй яа. Дипломат ёсоо гэдэг чинь мэдсэн ч гэсэн бас оролдчихж гомсрон байдэр гэж оролдоод. Одоо бол энэ ойлголоо хоёр хөш юм байна. Хоёр хуваагдчихж байгаа юм байна гэдэг бол аль бисээр ойлголоо. А энэ дүнд бид нар одоо тусаар тогтнолоо ямар ч хэсэг авч үлдэнэ. А энэ бол цаасан дээр олсоо тогтно шүү дээ. Эдийн засгийн тусгаар тогтнолын асуудал бол ерөнхийдөө хятад руу шилжиж явах шиг юм. Хятадас бид бүрэн хамааралтай болно. Энийг бол одоо өнөөдөр Монгол банкны тэр нэг шаардсан залуу шүү дээ хин блэ. Өчигдөр хөрөнгийн биржийн сүйтгэдэг нөхөрч одоо ингээд Монгол улсын банкны сүйтгэж салж шүү дээ. Энэ нэр нь гайтай хүн гайтай л гэдэг баг. Энэ чинь эртхэн шиг мэдээ зайлуулж явах шүү дээ. Тэгээ ингээд Монгол улсыг ямар ч байсан энэ залуугийн үед бол ингээд хятадын банкны мэдээлэлд ажилт өгчлөө шүү дээ. Ийм баян улсыг. Германы одоо эдийн засгийн сэтгэлд байгаа шүү. Одоо 20 жил Монгол улс 2 биллион долларын одоо нэг миллиард шүү дээ. Тэний зах зээл 2 биллион долларын байгалийн баялаг олборлоно гэдэг. Тэгээ тийм их баялагт улсыг маяг гэдэг өчсөж байгаа байхгүй. Тэ мэ. Тэгээ ийм л харамсалтай юм явагдаж шүү дээ.
энэ улсууд чинь цөмөөр одоо нөгөө нэг эндэнд очио бөөлжтсэн, шалтан малтан зурга авахгүйсэн ч гэдэм нэг л юм байгаа. Эдгээр чинь тэр хятадын дагнуулын байгууллага гэдэг чинь эдрийг байдгаар Америкчуудыг жижигүүлдэг байгууллага шин. Тэгэхэд чинь одоо тэнд очиж талцгын гүйж очиод ингэж улс их орноо л алдчихсан шин. Ер нь хятадлын өрн улс төрч яваад ими юм байгаа шин. Гурван хятадлуу явах үедээ одоо эн чинь тэр хятадын нөгөө одоо энэ нэг бослого тосломжоор манай чи одоо шийдэж юм гэрсний дараа өнөөдрийн сандар гарсан байх, нийтдэр гарсан байв. Улаанбаатар дахь одоо хятад сургуулиудын тоог ихсгэх, тэгээд хятадын соёлын төвүүдийг барих, хятад одоо шамдралтай гэдэг юм уу, одоо улсын хөнгөлөлтөд суралцах оюутны тоог, ихтэй сургууль суралцах оюутны тоог ихсгэх, гэтгэлгээр суралцах